Сайн байцгаана уу, намайг Цэги гэдэг. Би өнөөдрөөс эхлэн vlog хийхээр шийдсэн. Тэгээд миний хамгийн анхны vlog юу вэ гэхээр миний 30 насны төрсөн өдөр маань байна. Тэгээд төрсөн өдрийнхөө тухай дүрс бичлэг та бүхэндээ хүргэж байна. Тэгээд хайртай гэр бүлийнхэнтэйгээ, найз нөхөдтэйгоо баяраа сайхан тэмдэглэсэн. Би ээжийнхаа яг 30 насн дээр нь төрсөн. Тэгээд ээж аавдаа талархлаа илэрхийлж, ээждээ 30 ширхэг сарнайг өөрийн гараар хийж бэлэг барьсан байгаа. Тэгээд гэр бүлийнхэндээ хайртай шүү гэж хэлмээр байна. Бас ирсэн найзуудтай бүгдэнд нь баярлалаа. Баяр дээр минь бүгд баяр нэмж, сэтгэл гаран ирсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За, тэгээд мэдээж төрсөн өдрийнхөө дууг дуулаад, хүслээ шивнээд, лаагаа үлээсэн гайхалтай сайхан өдөр байсан. Тэгээд хайртай хандаа бас баярлалаа. Тэгээд дараагийн видеогоороо, тий, vlog оороо та бүхэндээ бас илүү сонирхолтой, үзүүштэй, гой гой бичлэгүүдийг хүргэхийг хүсэж байна. Тэгээд та бүхэн надтай бас хамт байгаарай. Like, subscribe дараарай.